Сайн байцгаана уу ирхэм үзэгчдээ Монголын үндэсний олон нийтийн телевиз эрүүл мэндийн яамтай хамтран бэлтгэдэг эрүүл мэнд тэл сэтгүүлийн ээлж дугаар эхэлж байна. Бидний өнөөдрийн хөндөгсөдөө амны хөндийн эрүүл ах бай. Техник технологийн хөгжил, хотжилт, хөгжил цэцэглэлт нь улс орны эдийн засаг, хүмүүсийн амьдралын хэв маягт өсрөнгөө хөгжлийг үзүүлэх болсон ч энэ нь эргээд бидний эрүүл мэндэд үзүүлэх сөрөг нөлөөг араараасаа дагуулсаар байна. Амьдралын хэд хурдан хэмнэлд хүмүүсийн хооллох, амрах, унтах цикл алдагдан гэр бүлтэй тэр бүхэл өөртөө зарцуулах цаг зав хомс болж байгаа энэ цаг үед бид бүхний хамгийн түрүүнд анхаарах ёстой зүйл бол амны хөндийн эрүүл мэнд. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас хүн амын шүд амны хөндийг эрүүлжүүлэх нь хүний биеийн бүхий л эрхтэнд нөлөөлөх байнгын голомтод халдварыг багасгахан эрүүлжүүлэх чухал хүчин зүйл гэж үздэг. Европын холбооны улсуудад дотор эрхтний үзлэг оншилгоо хийхээс урьдж амны хөндийн эрүүл байдлаа үзүүлэхийг зөвлөдөг байна. Шүд гэдэг бол одоо хоол боловсруулах замын эхлэл байдаг учраас маш их ач холбогдол өгөх хэрэгтэй. Тэгэхээр шүдний өвчлөлөөс бол 200 гаруй өвчлөл үүсдэг гэж одоо үздэг. Тэгэхээр энэ бол одоо маш чухал асуудал байгаамаа. Шүд хөдлөхөөс өмнө болон шүд шүдлэхний дараа өвчлөлүүд бас гэж байдаг. Шүд хөдлөхөөс өмнөх өвчлөлүүд бол бага балчир, нярай үеийн одоо янз бүрийн өөрчлөлтөө тий ундны усан дахь фоторын өөрчлөлт үү тийм үү. Эсвэл бага хөөхөт тий багасаа төрснөөс хойш ингээд яг цэвэр хөхөөрх олж исэн үү, угжаар хоолж исэн үү ч гэдэм үү, угжинда одоо юу хэрглэж исэн, ууж исэн, идчихсэн гэдэг процессод хүртэл одоо эрүүл нөрний системийн хөгжилд одоо маш их тодорхой том байр суурийг эзэлдэг. За шүд цорох гэдэг маань бол шүдний хатуу эрдсээ алдаад эмгэг хөндийн үүсхийг ингээ хэлээд байгаа. Тэр процессыг бол шүд цорох процесс. Нарийн тайлбарлах юм бол шүдэн дээр байгаа одоо бактери Streptococcus mutans гэдэг одоо голлон шүдийг цоруулж байгаа бактери байгаа. Энэ бактери бол нүүр сус буюу одоо чихэрлэг бүтээгдэхүүний нөлөөгөөр одоо бактерийг тэжээгээд бодисын солилцааны үр дүнд бол одоо хүчил гэж юм ялгарч ирж байгаа. За энэ хүчил болохоор шүдийг цоруулж байгаа гэсэн. За шүд цоруулаад байгаа Streptococcus mutans гэдэг бактери бол одоо хоёр замаар ээжээс урах төрөх замаар халдаж болно. Мөн амны хөндөгөөс хүүхдийн амны хөндийн нярай амны хөндөр бас халдварлах боломжтой байдаг. Тэгэхээр шүд цорох өвчин бол бас нэг төрлийн халдварт өвчин юм аа. За тэгэхээр шүд цорох өвчнийг бол бид нар ингээд тоохгүй орхиж болохгүй маа. Зарим хүмүүс бол одоо ингээд шүдэн дээрээ жохон юм хар тол бүүсцэн тий. Яг хуу цоороогүй өвчин гэдэг энгийнүүдээр харахад цоороогүй мэт боловч одоо шүдний эмчт ирээд үзүүлэхээр одоо дотор талтай ийм цоорхоо үүсцэн байдаг ч юм уу. Иймэрхүү одоо хүндрэлүүд нэлээд гарсан байдаг. Тэр цсмаа одоо шүдний маань антом байрлалаас хамаарат одоо шүдэн дотор одоо шүдний завсрын цоорл үүслэх гэхэд одоо энэ зөөлөн идрүүгээ маш хурдан байршлынхаа онцлогоос хамаарат халдвар тархах боломжтой гэдэг. За ингээд шүд маань өөрө ганцхан тусгаар тогтносон эрхтэн бишээ. Шүд бол эрүүл нөрнөд бусад эрхтнүүдтэйгээ салшгүй холбоотой байдаг. Одоо эндээс тархсан халдвар өрсөл маань одоо цаашаа шүднийхаа зөөлөн идээр дамжаад өшөө цаашаа улмаар шүд өвчлөхөөс гадна за энэ зөөлөн ид суц мэдрэлийн суц маань энэ доод түвшин мэдрэл суцчилт одоо дээд түвшин суцчилт гэт ингээд цаашаа ингээд өрсөлт тархах боломжтой. Цуснд одоо Streptococcus mutans гэдэг одоо бактери одоо бид нар бол ингээд голлох бактерийнхаа тухай яриад байгаа. Тэгэхээр энэ бусад одоо өрсөлт үүсгэж байгаа бактериуд маань цаашаа одоо шүдэрээ дамжаад буйлынхаа өрсөлт одоо тулгуур эдийн өвчлөлөөс шалтгаалаад цаашаа халдвар дамжихаар цусаар дамжаад одоо аль эрхтэнд очиж байрлж гинтэж гэн гэдгээс хамаарат одоо тухайн эрхтнүүдийн өвчлөлүүд бол үүсэж байгаа. Ихэвчлэн бид нарыг одоо мэдхэр бол одоо сонгомлоор зүрхийг ч юм уу бөөрийг ингэж одоо өрсөлдөх мэдээч тэгээд хоол боловсруулах эхний зам учраас хоол одоо бутлалтан дээр асуудал үүсдэг, цаашлаад халдвар өвчлөдөг, бактерийн халдвар гүйсэн булчирхаар өрсөл үүсгдэг, мөн амьсгалын зам хоол боловсруулах замын эхлэл учраас одоо уушигны архаг өрсөл үүсгэх гэдэм нь ингээд цаашаа маш олон хүндрэлүүдийг гаргадаг. Байршлын үед одоо тарих тий энэ
гол одоо судас эдгэртэй маш ойрлцоо учраас цаашлаад одоо тархины энцефалит гэдэг юм уу менингит голтын өрөөсөл гэж ингээд маш хүнд хүнд үхэл төрөх аюултай бас өвчлөлүүдийн нэг том шалтгаан болдог учраас бид нар энэ шүдний өвчлөл нүүр амны өвчлөлийг бол бас одоо орхигдуулж ерөөсө болохгүй юм баамаа. Эрүүл мэндийн яамны зүгээс шүд цорох өвчний урьдчилан сэргийлтийг үндэсний хэмжээнд хэрэгжүүлэхээр холбогдох арга хэмжээнүүдийг авсаар байна. Тухайлбал 0-18 насны хүүхдийг амны хөндийн эмгэгээс урьдчилан сэргийлэх үзлэгт жилд нэг удаа орох эрхцүүн орчинг бүрдүүлэн эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн жагсаалт төлбөрийн хэмжээ, төлбөрийн арга журам шинжилэн батлах тухай 08 дугаар тогтоолын дагуу хүүхдийн шүд амны хөндийн урьдчилан сэргийлэх тусламж үйлчилгээг 25,000 төгрөгөөр тооцсон эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжүүлэхээр болсон. Мөн шүд амны хөндийн амбулаторийн тусламж үйлчилгээний тарифыг нэмэгдүүлж нийслэлд 60,000 төгрөг, орон нутагт 1.5 дахин их буюу 90,000 төгрөг болгосон нь орон нутгийн иргэдэд чанартай аюулгүй бөгөөд хүртээмжтэй амны хөндийн тусламж үйлчилгээ авахд дэмжлэг болж байна. Шүд бол одоо бид нарын бас нэлээд том үүргүүдтэй нэгдүгээрт одоо хоол тэжээлийг зайжлах, бутлах тий анхны тэр боловсруулалтыг хийх дараа нь бол гоо сайхны маш том үүрэгтэй хэл ярианы мөн маш том үүрэгтэй. Тэгэхээр шүдний нэг шүдний алдагдал гэхэд тухайн хүнийг бол бас нэлээд томоохон өөрчлөлтөнд бас оруулж идэг. За одоо энэ модель дээр харахад жишээлбэл доодлын шүд авагдсан. Одоо бид нар бол за ганц шүд тэ 28 шүд 32 шүд надад байна. Нэг шүдийг одоо алдчихад асуудалгүй гэж ингээд дотроо бодох мэт боловч яг амьдрал дээр бол одоо нэг шүд алдагдахад дээдлийн шүд доошо хоршилтаа хааж буух хажуудлын шүднүүд одоо зай үүсч ханарах гих мэтчлэн ийм өөрчлөлтүүд гардаг. Эндээсээ болоод одоо шүдний тулгуурэд буйлын өрөвсөл ийм өрөвслүүд мөн цаашлаад ярих юм бол одоо гоо сайхны талаас одоо нүүрний нэг тал ажиллагаатай нэг тал нь ажиллагаа багтай ингээд ирэхээр мэдээж нүүрний тэгш хэм алдагдана, хэл ярианд өөрчлөлт орно. Цаашаа одоо хоол тэжээлээ дутуу боталж залгиснаас болоод одоо хоол боловсруулах замын өвчлөлүүдийг бас үүсгэж байгаа юм аа. Тэгэхээр одоо бид нар нөгөө шалтгааны эсрэг эмчилгээг одоо өөрчлөлт сэргийлтийг хийх нь хамгийн үр дүнтэй байгаа. Тэр нь болохоор одоо нэгдүгээрт одоо айл болохоор тийм бактерийн халдвар авахгүй байх тий. Хүүхдийг одоо ээж аавч гэдэг юм хамгийн нийтлэг ажиглагддаг юм амнасаа хоол өгөх юм өмөч гэдэг юм тий. Амндаа өнгөсөн юм ингээд гаргаад хүүхдэд өгчих газар унсан соскын аваад амндаа өнгөхэд хүүхдийнхээ ам руу ичих гэдэг юм. За хоёрдугаарт болохоор нүүр сус агуулсан буюу одоо нөгөө чихэрлэг хоол хүнсийг айл болохоор багасгах. Одоо жишээлбэл бид нар цагаан хэдээ сайнч гэдэг юм үү те ингээл иддэг. Гэхдээ тарганда сахар хийдэг. Нэг халбах сахар хийсэн, таван халбах сахар хийсэн хоёр. Ерөнхийдөө одоо адилхан болчтдаг. Аль аль нь одоо сахарын агуулмжтай. За дараагийн бас нэг чухал юу бол өрчлөн сэргийлэх арга бол одоо нөгөө хатуулаг хоол хүнсийг сүүлийн үед одоо их зөөлөн хоол хүнс хэргэлдэг болсон. Тэгэхээр хатуулаг хоол хүнсийг бол нилийн төлхөө хэрэглэх энэ маань одоо ямар давуу талтай юм гэхээр нэгдүгээрт одоо хатуу юмж ажиллахад тархины цусан ангамд сайжирдаг. Тэр хэрээрээ бас тархинд ч сайнаар нөлөөлдөг. Дээрэс нь юм сайнж ажиллах тусам шүлсний ялгаралт сайжирдаг. Тэгэхээр шүлсний ялгаралт сайжирхаа шүд өөрөө өөрийгөө цэвэрлэх процесс гэж явагдаж байдаг. Энэ процесс бол одоо бас одоо шүдний өвчлөс өрчлөн сэргийлэх шүс хэдий ч нэх өтгөн байна, зунгаарлцсан, зууралцсан байх тусмаа л одоо шүдний өвчлөл үүсэх магадлал маш өндөртэй байдаг. Тэгэхээр одоо шалтгаанууд руу чиглэсэн өрчлөн сэргийлэх арга хэмжээ, эрүүл мэндийн боловсрал тэ энэ бүгдийг олох нь бол одоо маш чухал болоод байгаа юм аа. Бидний замраагүй хэрэгэлсэн эмийн бодис бидний шүдний бүтцэд хэрхэн сүргээр нөлөөлдөг талаар дараачихаа болонгаар хүргэе. Эмийн бодисыг хэтрүүлэн хэрэглэх нь уушиг, ходоод, элэг, зүрх, тархинд гэмтэл учруулдаг гэж олон хүн боддог бол зарим эм нь амны хөндийн шүдийг ч гэмтээдэг. Бүхлээр нь усаар даруулж уух залттай эмийг зажлаж хэрэглэх, сахарын агууламж өндөр, ханиалганы сиропыг их хэмжээгээр хэрэглэх зэрэг нь шүлсний урсгалыг бууруулж хуурай ам гэж нэрлэгддэг эмэггийн суурь болдог.
мөн даралт бууруулах, дархлаа дарангуулах, астмын эсрэг эм бэлтэмлүүд нь ам хураашах, амны хөндийн хүчлийг нэмэгдүүлэх, шүдний паалан хэврэгших, паалан болон зөөлөн эдийг гэмтээх, шүдний өнг хувирах, амны хөндийн шарх үүсгэх, ёзоор буйлны цусны урсгалыг басгах зэрэг амны хөндий болон шүдний өвчлөлүүдийг үүсгэдэг. Амны хөндийн эрүүл ахуй шүдний бүрэн бус байдлаас болоод бидний бие организмд 200 гаруй төрлийн өвчин эмгэг үүсдэг. Ингээд амны хөндийн эрүүл ахуйн талаар зөвлөгөө мэдээллийг мэрэгжлийн эмч нар хүргэнэ. За шүдний өвчлөлийн ганц онцлог нь бол бусад өвчнийг бодох юм бол хилж ирдэг. За өвчин бол хийсч ирдэг гэж монголчууд ярьдаг. Түл хийж ирдэг ганцхан өвчин байгаа. За мөн өөрөө өөригөө нөхөн төлжүүлдэггээр онцлогтой. Тиймээс дэлхийн бус орнууд тэр чигээрээ за шүдний өвчлөл бол үнтэй байдагтай бол та бүхэн санал нийлэх баха. За тэгвэл хүүхэд төрсэн цагаас эхлээд няра үеэс эхлээд хүүхдийн амны хөндийн арчилгаа бол эхлэх ёстой байдаг. За няра үед яах вэ гэхээр хамгийн түрүүнд хүүхэд төрсэн дараа хөхөө нэгдүгээрт амлах чадчихжээ нөө. За хэрэв хүүхэд хөхөө амлахгүй нь хөхөө идэхгүй болохоор уугч хөчлөө гэж сүүл үед бол маш их яригддаг. За энэ нь бол амны хөндийн өвчлөлттэй холбоотой байдаг. Хамгийн ихний гарч ирж байгаа шинж тэмдэг нь хүүхдийн уруул хилний хөвч хэвэн байгаа юугүй юу. За ягаад хөхөө хөхөж чадахгүй байгаа юм бол за ягаад тэр хөхийг гүйцэд өнгөж чадахгүй байгаа юм бол гэдэг дээр эхлээд анхаарал хандуулах хэрэгтэй. За нэгэнт амны хөндийтэй холбоотой авах юм бол та няра багт нь хүүхднийхээ амны хөндийнд нь бол өрчлөлт сэргийлээд дараа дараагийн гарах хүндрэлээс бол хамгаалч чадна. За ингээд их хүүхдээ хөхүүллээ гэж бодоход няра багт нь бид нэр амын нь бол самбаагаар буюу марлаар 7 хуруундаа ороож байгаад хүүхний амных нь хөндийг бол өглөө өрөө бол зөвхөн цэвэр усанд норгоод арчиж өгөх ёстой. Энд бол маш үнэтэй зардал бол гарахгүй. Зөвхөн ээж танаас гархал тийм сэтгэлийн асуудал байдаг. За 6-аас 8 сартаа байхад Монгол хүүхдийн бол цахиур бол анхны цахиур цухууж эхэлдэг. За цахиур цухуйсан цагаас эхлээд бид нэр сойцыг хэрглэж эхэлнэ. За сойц хэрглэлээ оо хэрглэхгүй та. За 5 нас хүртэл хүүхдэд заавалчгүй оо хэрэглэхгүйгээр зөвхөн сойзын хэрэглүүлээд яж болно. За тэгээд сойзоор угааж эхлээд бид нэр өглөө оройдоо хүүхдэд угаана. Хүүхэд тэр сойзоор тоглоно, жажилна. А харин танд өөрт чинь илүү яг шүдийг угааж өгдөг сойз байх хэрэгтэй. Шүдэд угааж авахтаа хүүхдэд айх айц байхгүй болоод за дараа дараагийн шүднүүдэд угаахад за шүдэд угаад юм аа гэсэн хөвшлийг бид нэр тогтоох хэрэгтэй байдаг. За тэрнээс шүд цоорсон хойно гинт нэг орой учиргүй барьж авч угаах. За хүүхдийн шүд нь ингээд паална унчлаа гэж маш их сошиал дээр бол бичиж байгаа харагддаг ээжнэр зүв зүгээр ээжсэн чинь шүд нь унчлаа, үүрээд унчлаа, бутарчлаа. Манай хүүхд паалангуу төрсөн гэж ярьдаг. За нэгэнт л гений удамчлын ямар нэгэн өвчин эмгэг байхгүй бол хүүхдийн цахиур бол эрүүл цохуулсан байж таараа. За энэ бүхэнд бол ээж таны анхаарал халамж маш чухал юм аа гэдгийг л хэлэх гээд байгаа. Монголчуудын хувьд шилжин суурших хөдөлгөөн ихснээр үндэсний уламжлалт дадал заншил өөрчлөгдөж нийт аймгийн 47.7% нь фоторын агууламж багтаа ундны ус хэрэглэдэг. Мөн чихэрлэг өтгөрүүлсэн хийжүүлсэн ундааны хэрэглээ сүүлийн 20 гаруй жилд 2-3 дахин нэмэгдэж сүү цагаан эдэний хэрэглээ 40 гаруй хувиар буурсан судалгаа байдаг. Нийт эцэг их асран хамгаалагчид амны хөндийн эрүүл мэнд болон эрүүл ахуйн мэдлэг хангалтгүйгээс хүүхдэд шүдэд зөв арчлах дадал заншил төлөвшүүлээгүй, эрүүл зан үйлийг дэмжих орчин бүрдээгүй, урьдчилан сэргийлэх үзлэгт тогтмол хамаардаггүй зэрэг нь шүдний цорлын гол шалтгаан болдог. Шүдний цорол нь хоруу чанар өндөр ням бактери их хэмжээгээр агуулдаг ба судасны хатуурал, уушгины хатгалгаа, чихрийн шижин, жирэмсний хүндрэл хүүхдийн биеийн хөгжлийн хоцрогдолд хүргэдэг байна. За шүдний эмнэлэг дээр хизээ ирэх вэ гэхээр дандаа ерөөсөө 90% дандаа өвдсөн хойно шүдний эмнэлэг дээр идэв. За тэгвэл бид нар хүүхдийг хизээ шүдний эмнэлэгт авчрах нь хамгийн тохиромжтой байдгүй гэхээр 2.5-аас 3 настад хүүхдийг авчир шүдний эмнэлэгт үзүүлэх нь хамгийн тохиромжтой. Яагаад гэвэл энэ үед хүүхэд нөгөө захиур нь маань цухуйсаар агаад нийт 20 шүдтэй болсон байх ёстой байдаг. За сургуульд орохын өмнө сүүлийн үед нүүр амны гажигын өвчлөл бол маш их ихсэж байгаа. За үүнд бол хил яриа зуулт. За энэ бүгд бол орно. Тэгэхээр эднэр дээр бид нэр тухайн хүүхд төр 5-6 настай байхад нь хил яриа бол урьдчилан сэргийлэх маш боломжтой байдаг. Ингээд дараагийн нас бол 9-10 настай тав хүүхдийн шүд нь өвдөөгөөсөн ч гэсэн шүдний эмнэлэгт заавчгүй зорж ирж үзүүлэх шаардлагатай. За энэ үед яах вэ гэхээр яг шүд солигдлын үед явж идэг. Энэ үед бол үнэхээр та хоёр дахин их анхаарал хандуулахгүй бол хүүхдийн унах
шүднүүд за ургаж байгаа шүднүүд хоорондоо холдоод байрлалын хувьд наанцаан тэр бүхэн оновчтой бол сой зол олддгүй яг энэ үед тэгэхээр мэрэгжлийн эмчээс тохирсон сойг зөвлөн за ооны хүрт хүртэл найрлагамд нь өөр оог бид нар санал олгож авчирдаг яг энэ үед за яагаад гэвэл нөгөө шүд цоорох эрсдэл маань бусад үеийг бодвол хамгийн өндөр эрсдлийн үед байдаг энэ үед за зохих унах сүүн шүдийг тухайн цаг үед нь аваагүйгээс болоод нөгөө байнгын шүдний ургах хугацаа нь алдагдах за чиглэлээ өөрчлөх за энэс болоод зуултын хүн тэлбэрийн гажгууд руу шилжсэн тохиолдлууд маш их анзаарэгдэж байгаа. Тэгэхээр та хүүхдийн шүд нь унчаад унах гад хөдөлгөөнд орсон сүүн шүдийг өөрөө унчна гэж бити хүлээгээрээ нэгэнт л унаагүй бол та эмнэлэгт ирээд ахуулах шаардлагатай шүү. За 6 настай буюу 6 настад ургадаг байнгын араа шүд ургасан цагаас эхлээд бид нар авагддаг аппаратыг зөөж эхлэх ёстой. Энэ бол олон улсын стандарт. За эрт гажиг илрүүлж эрт арга хэмжээ автуулсан таны хүүхдийн гажиг хөндрөхгүй мөн зардал болон цаг хугацаа энэ бүхнийг хэмнэх бүрэн боломжтой байдаг. За 13 настай хүүхэд гэдэг бол өөрөө шүдэ угаагаад эхэлчихсэн өөрөө өөртөө анхаарал тавьдаг гэсэн шилжилтийн үе болоод эхэлсэн байдаг. Тэгэхээр энэ дээр бол охид болон хүүхэд за 6 7 дугаар ангийн хүүхдүүд бол болсон байдаг. Тэгэхээр таны хүүхэд үе тэнгийнхэнтэйгээ нийлж гин үү, тотгошоогоо байна уу? Юм ярих дургу байна уу? Зураг авахлахтаа инээж ахуулж гин үү? Та энэ бүхнийг анзаарах хэрэгтэй. За магадгүй таны хүүхэд чинь найз нөхдтэйгээ нээлттэй байж чадж гин үү? Дуулж гин үү? Хэр их инээмсэглэж гин? Та энийг нэг цаг гаргаад анзаарч үзээрэй. За хэвчлэн судалгаанаас болон яг бодит амьдрал дээр ямар нэгэн шүдний асуудалтай хүүхэд үе тэнгийнхэнтэйгээ нийлхгүй тотгошоо болсон өрөөндөө ганцаараа сууж идэг ийм үеуд байдаг. Ингээд энэ хүүхдүүдийн амны хөндөйг үзэхэд амтшгүй мэдэгддэг. Тэгэхээр та хүүхдийн чинь шүд өвдөөгүй байсан ч гэсэн ямар ч хэлсэн уурчлан сэргийлэх зорилгоор өөртөө орхон шүдний эмнэлгүүдэд бас ирж үзүүлэх шаардлагатай гэдгийг хэлмээр байна. За мэдээж хэрэг зааж өгөөгүй тохиолдолд хүүхэд олон та өөрөө ч өөрөөс асуугаад үзээрэй танд юу нэг шүд угаахыг эмч мэрэгжлийн эмч зааж өгч ирсэн үү та заалгаж ирсэн үү за тэгвэл шүд угаалтын арга за нэраа хөвгт дээр өөр үүдэг бага насны хөвгт дээр өөр үүдэг за өсвөр насны хөвгт дээр өөр үүдэг за насанд хүрсэн хүн дээр өөр байдаг за фэйсбүүк за одоо сошиал ертөнц хөгжсөн энэ цаг үед маш олон сой зин танд тохирно энэ оо танд тохирно тэгж угаа гэж нэг нэгэндээ зөвлөж байгаа харагдаг энэнд бол үнэхээр харамсч явдаг. За тухайн хүний зуут, гажиг, зуршил, за нас энэ бүхэн бол өөр үүдэг. Нэгсэнд амны хүндийн хайрцагч гэж бас яригддаг. Яагаад энэ дэлгүүрийн лангуугаар дүүрэн тийм олон төрлийн сойц байгаа юм бэ гэдэг маань хүний амны хүндийн болгон өөр учраас за шүдний байрлалууд бүгд өөр учраас тэр болгон зориулагдсан байдаг. Тэгэхээр танд тохирох хамгийн сайн сойц, танд тохирох угаалт оо бол зөвхөн мэрэгжлийн эмч таныг үзсний дараа зөвлөж байгаа тэр оо сойц гэдгийг та мэд хэрэгтэй. Шинжлэх ухааны нээлт олдлууд, анагаах ухааны дэвшил нь амны хөндөй болон шүдний бүтцэд ямар инновац, ямар шин зүйл авчирч байгааг бид тань мэдхэн булангаараа хүргэе. Лазер өрөм. Лазерийн технологийн сүүлийн үед амны эрүүл мэнд тэр дундаа шүдний эмчилгээнд түгээмэл ашигладаг болсон. Хэлний мис засал, хорхоотой шүд өрөмдөх, шүдний цоорл эмчлэх гих мэт эмчилгээнүүдэд бит өрөм бус харин лазер ашиглах нь үйлчлүүлэгчдийн тухгүй байдлыг багасгах, бага өвдөлт мэдрүүлэх, хурдан эдгэрэх гих мэт давуу талуудыг бий болгожээ. Ухаалаг шүдний сойц. Эдгээр шүдний сойцууд нь төрөл бүрийн мэдрэгч болон ухаалаг суралцах чадвартай бөгөөд хүний амьдралын хэв маягийг тогтоон түүн дээрээ тулгуурлан амны ариун цэвэр болон хизээ шүдэ угаах зэрэг мэдээллийг боловсруулан хүргэдэг болсон байна. Нано технологи ба шүд ургуулах. Сүүлийн жилд өвчтөе хорхойдсон эсвэл хугарсан шүднүүд дээр хиймэл нөхөлт хийхийн оронд уг шүдийг өөрөөр нь ургуулах эсвэл шүдний эсүүдтэй уялдан нэг бүхэл болж чадах материалуудаар ломб тавих зэрэг эмчилгээг хийдэг болсон. Үүнээс гадна паланг хурдцтай өөрөөр нь нөхөн сэргээх зэрэг нэмэлт инновацууд гарсаар байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз эрүүл мэндийн яамтай хамтран бэлтгэдэг эрүүл мэнд тэл сэтгүүлийн ээлж дугаарыг та бүхэн төрүүлээ. Бид дараагийнхаа дугаараар өргүүдлийн тухай ярилцах болно. Ингээд эхтэл өнөгт уулзцгаая.